Өнөөдрийн Хан-Уул дүүргийн нэрэмжит хүндрэлийг үзэж сонирхохыг бас хүсэн ерөөж байна. Ингээд өнөөдрийн үйл ажиллагаанд бид бүгдэд хамгийн түрүүнд уран бүтээл хүргэж өнөөдрийн сайхан үйл ажиллагааны жаврыг хүргэж өгнө хэмээн Монгол Улсын соёлын төрийн ажилтан Горин хуурч Эрдэнэлтгийг би энэхүү дайснаа урьж байна. За, эрхэм хүндэт үндэсний баялаг бүтээгч болсон үйлдвэрлэл эрхлэгчид энэхүү арга хэмжээнд хүрэлцэн ирсэн бас нийслэл дүүргийн удирдлагууд, мэргэжилтнүүд, үндэсний үйлдвэрээс худалдан авагч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, нийслэлийн засаг даргын санаачилгаар энэ Амар байна уу үзэсгэлэн маань жил болгон зохион байгуулагддаг. За, энэ жил Амар байна уу 2026 арга хэмжээ маань 1 сарын 17-наас эхлээд өнөөдрийг хүртэл явагдаж байна. За, тэгээд өнөөдрийн арга хэмжээнд маань хүрэлцэн ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. За, бид энэ 2026 үндэсний худалдаагаар бол хөрөнгө оруулалт, соёлын арга хэмжээ, хамтын ажиллагааны цогц арга хэмжээнд бол Хан-Уул дүүргийн нэрэмжит хүндрэлийг зохион байгуулахад бэлэн болсон байна. Тэгээд өнөөдрийн манай арга хэмжээ албан ёсоор нээснийг мэдэгдъя. Энэхүү хамтдаа энэ сайхан өдөрлөгт оролцож байгаа эрхэм хүндэт бас аж ахуйн нэгж байгууллага та бүхэндээ баярлалаа талархсны хэлж энэхүү 60 жилийн талаар шагнаж байна. Монгол улсын гавьяат жүжигчин, дуучин Сэлэг магчигаа би дайснаа урьж байна. Та бүхэн халуун алгачдаар хүлээн авцгаана уу? Сайн байцгаана уу? Энэ сайхан өдөр та бүхэнтэйгээ уулзан учирч байгаадаа маш их баяртай байна. Ингээд Хан-Уул дүүргийн маань жижиг дунд үйлдвэрийнхэн үнэхээр сайхан ороод ирсэн чинь ямар гоё юм бэ? Өнгө зүс үнэхээр гайхамшигтай сайхан харагдаж байна. Ингээд та бүхнийхээ ажил үйлсд улам их амжилтыг хүсье. Та бүхэндээ энэ хорвоогийн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Үлгэр эхлэх номон үчи. За, бүгдээрээ дуулъя. Та бүгдэд Хатан дүгэл компани үзүүлбэрийг хүргэхэд бэлэн боллоо. 2025 онд үүсгэн байгуулагдсан, 2018 оноос үргэлжлэн үсдэг хэлээр боловсруулж эхэлсэн онцлог бүтээгдэхүүн үсдэг хөрөм. За, тэгээд мөн дээрэс нь Батцөхийн уран чимээ 2010 оноос өнөөдөр хүртэл үсдэг хэлээр хийж байгаагаар чоно дах, элбэх, минж зэрэг олон төрлийн бүтээгдэхүүнийг та бүхэндээ мөн хүргэж байгаагаараа онцлогтой үсдэг эдлэлийг та бүхэндээ хүргэж байна. Хорол Collection кафе одоо загвар өмсгчдийн өмссөн гутал бол Хорол Collection гутал бол мөн биз гутлын брэнд байгаамаа. Мөн дараагийн хантаал мөн дээрэс нь өмссөн. ханамшил нэгдэж, өөр өөрсдийн салбарт хөдөлмөрлөж, өөрсдийн зүтгэж байгаа салбарынхаа хөгжилд үнэтэй хувь нэмрээ оруулж хамтдаа зүтгэж байгаа эрхэм та бүхний хийж бүтээж буй гэгээ улсад ажлын амжилтыг ерөөе. Гэр бүлд тань, үр хүүхдэд тань эрүүл энх саруу сайхан байхыг дээдлэн хүсье. Ичидээ хайртай хүн болгоны алдартай ажлыг сонсъё. Хөдөө бэрээнд нь олон улсын буюу Европт мөн Монгол улсынхаа нэр хүндийг. Тулааны дулаан брэндээр хослосон Lunars брендийн цүнхийг та бүгдэд хүргэхэд бэлэн болсон байна. 2020 оноос эхлэн арьсны эдлэлийн чиглэлээр үйл ажиллагаа эхлүүлсэн. Яг энэ хүчит өнөөдрийн энэхүү загварын тоглолтыг та бүгдэд хүмүүсээ сонирхолсон хатуун загварын агентлагийн залуучууддаа бүгдээрээ баярласан талархснаа илэрхийлье. Энэ жилийн амар байна уу 2026 үзэсгэлэн маань 1 сарын 17-наас эхлэн өнөөдөр хүртэл үргэлжилж байгаа. За, энэ бол 2 сарын 17 хүртэл бүтэн үргэлжилнэ. За, 21 аймаг 9 дүүргийн 1000 гаруй үйлдвэрлэгчид энэ их 80 соёлч төвүүдээр худалдан авагчдад бараа бүтээгдэхүүнээс тусчлахаар ингээд бэлдсэн байна. Яг үйлдвэрийн үнээр энд бүтээгдэхүүн зарах тийм сонголтыг өгч байгаа. Түрээсийн төлбөргүй учраас бас яг бид нар нөгөө нэг түрээсийн төлбөр нэмэхгүйгээр энэ яг өөрийнхөө үйлдвэрийн үнээр зараач гэсэн хүсэлт тавьсан байгаа даа. За, тэгээд үндсийн хувцас ч гэсэн бүгд тийм яг үйлдвэрийн үнээрээ борлуулж байгаа энэ үзэсгэлэн дээр. Хан уул дүүргээс орсон үйлдвэрлэгчдэд бас энэ үзэсгэлэнгийнхэн үйл ажиллагаанд амжилт хүсье. За, тэгээд бас Улаанбаатарын иргэдээ энэ үзэсгэлэн дээр ирж үндэсний үйлдвэр дэмжиж худалдан авалт хийж цагаан сараа бас өргөн дэлгэр сайхан тэмдэглээрэй гэж ерөөж байна. Wood Trade компани бүтээгдэхүүнийг та бүгд нь үзэж сонгож мөн дээрээс нь энэхүү хувцастай өнөөдрийн бас энэ загварыг үзэж байгаа хүмүүстээ үзэж та бүхэн халуун гадагшлаар мөн үзүүлж байгаа загвар өмсөгч нартай бас урам өгөөд. Яг энэ Арьсан салбарын аргаар нөгөө нэг зураг дүрслээ буулгаад тусгай захиалгын ширэн тэлээ, ширэн цүнх, тэгээд гутал, бүс, малгай гээд бүх бүтээгдэхүүнүүдэд танилцуулж оролцож байна. Тэгээд манай урлангаас гарч байгаа бүтээгдэхүүнүүдийн онцлог болохоор яг нэг урлаач хүний урлал бүх нөгөө нэг авьяас чадварыг шингээж эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэхээр манай урлангийн онцлог байгаа. Одоо шинэ загварын бүтээгдэхүүн бол энэ арьсан салбартай гутал байгаа. Энэ нь болохоор залуучуудын хэрэглээнд нөгөө инновацийг шингээгээд арьсан салбарын аргаар өдөр тутамдаа олон гоёлын хэрэглээнд зориулсан ийм гутал одоо манайхан үйлдвэрлэж гаргаж байгаа. Мөн энэ үзэсгэлэнд орж байгаа бас нэг онцлог загвар маань болохоор энэ бас инновац шингээсэн бүтээгдэхүүн. Энэ болохоор арьсан салбарын аргыг ингээд нөгөө нэг сарвтай малгайны загварт оруулаад ширэн сэлбэрээ хийгээд ингээд дахин давтагдашгүйгээр ийм тусгай захиалгын малгайнууд бас хийж байгаа. А манай урлангаас байнга гардаг бүтээгдэхүүн бол энэ арьсан салбартай эмэгтэйчүүдийн өдөр тутмын цүнх. Тэгээ энэ цүнхийг бас хүмүүс маань бас нэлээн нөгөө хүлээлттэй манай эрэлттэй бүтээгдэхүүнүүдийн нэг. А энэ цагаан сарын үзэсгэлэнд зориулаад бид нар дээлний бүсний загварыг бас өөрсдийнхөө урлангийн өнгө аясаар хийгээд худалдан авагч нартай солилуулж байгаа. Энэ жил анх удаагаа энэ амар байна уу үзэсгэлэн худалдаанд оролцож байна. Тэгээ 2022 оноос эхлээд одоо гэр бүлийнхаа хүний хамтаар хөөрөг урлаж эхэлсэн байгаа. Тэгээ 25 оны 5 сараас бас манай бүтээгдэхүүнийхээ нэр төрлийг одоо нэмэгдүүлээд чулуугаар одоо түлхүүрийн оосор, тэгээд кулон гээд, дээрэс нь одоо мөн байгалийн одоо ийм чулуугаар 108-тай эрх бугуйвч хэлхийж одоо ингэж худалдаанд гаргаж байгаа. За, хөөргийн тухайд ингээд би бас тайлбарлая гэж бодож байна. За, хөөргийг одоо хэмжээнээс нь хамааруулаад их гар, дунд гар, бага гарын хөөрг гэж одоо нэрлэдэг. За, энэ бол дунд гарын мөр 6 бадтай халтар маанан хөөрг байна. За, бад гэж энийг хэлж байгаа. Энэ бол өөрөө silver, чулуун дээр ингэ silver хийж өгдөг. За, толгойн хувьд болохоор алтан нуухтай, мөнгөн ултай, за оюун авч орохтой, шахман шүрэн толгойтой ийм халтар маанан хөөрг байна. Байгалийн орос цагаан аш шүүргэнүүд байгаа. За толгойн хувьд одоо шүрэн толгойтой, алтан нуухтай, мөнгөн ултай ул гэж одоо энийг хэлдэг. Ер нь хүмүүс зарим хөөрөг мэддэггүй хүмүүс асуугаад байдгийн. Ул гээд яриад байгаа юм та ул нь аль юм бэ? Нуух гэхийн аль нь юм бэ гээд. Тэгээд тийм учраас хүмүүсийн бас хүмүүс мэдээлэл хүргэх зорилготойгоор ингээд хөөргөө бас танилцуулж байна. Манай одоо бүтээгдэхүүний онцлог бол өөрөө хүнд одоо өв үлдээдэг. А нэг хөөргийг тэр хүн тухайн насаараа эдэлжээ дараа нь үр хүүхдүүддээ үлдээдэг. А энэ нь өөрөө бас манай одоо гэр бүлийн хувьд их тийм утга учиртай одоо зүйл хийж байгаа. Энэндээ маш итгэл үнэмшилтэйгээр ингэж хандаж, маш хүндэтгэлтэй хандаж ингэж ажлаа ч маш дуртай хийдэг. Монголчууддаа сар шинийн мэнд хүргэе, та бүхэн минь гутал олноороо сар шинэдээ сайхан шинэлцгээгээрэй. Энэ удаагийн амар байна уу үзэсгэлэн худалдаанд ерөнхийдөө эмэгтэй хантааз голдуу бүтээгдэхүүнтэй оролцож байна. За ер нь өдөр тутамд баяр ёслол гэлтгүй өдөр тутамд өмсөх зориулттайгаар бол манай хантаазнуудаа хийдэг. Мөн эмэгтэй цамц, хүүхдийн дээл цамцнуудтай оролцож байгаа. За энэ жилийн манай онцлог бүтээгдэхүүн бол одоо энэ 100% даавууцтай тэрмэнд торготой хантаазнууд бол 4-өөс 4 6 өнгөөр бол гарч байгаа. За энэ маань бас цүнхтэйгээ хосоороо болон дангаараа гээд ингээд ийм өнгүүд бол гарч байгаа. За мөн Япон торгон хантаазнууд ингээд гарч байгаа. За хүүхдийн бас торгон хантаазнууд их эрэлттэй, түрүү жил нэлээд эрэлттэй байсан учраас энэ жил өнгө загварын өргөн сонголттойгоор ирсэн байна. Энгийн одоо өмдөн дээр, плажин дээр, юбкан дээр хослуулаад өмсөж өгөх, ажилдаа, хичээл сургуульдаа өмсөх бүрэн боломжтой ийм суулт сайтай, чөлөөтэй ийм одоо хантаазнууд байгаа. Ерөнхийдөө бол манайх илүү өдөр тутмын чиглэлийг барьж хийдэг. Манай брендийн нэр болохоор Soln гээд брэнд байгаа. За үндэсний ёс уламжлал болсон сайхан баяр наадмаараа үндэсний хувцастайгаа шинэлцгээе. Одоо жижиг дунд үйлдвэрлэгчдийн дунд бас сонгогдоод энэ үзэсгэлэн худалдаанд тэнцэж орж байгаадаа бас их баяртай байна. Манайх бол дан ийм хүүхдийн хувцас бүтээдэг. Энийг одоо сүүлийн 10 жил бараг хийж байна. Тэгээд энэ жил бид нар ийм өөрсдийнхөө хийсэн ийм шинэ загвараар хүүхдүүддээ бэлэг барьж байна. Энэ удаагийн энэ загварууд маань болохоор хаана ч байхгүй. Яг шинэ загвар үйлдвэрээсээ гарч байгаа. Өмсгөл маш гоё. Олон жил хийж байгаа учраас хүүхдийн биед яг гоё сууж өгч таардаг. тэрүүгээрээ бас онцлогтой. А манайх Амар байна үзэсгэлэн худалдаанд хоёр дахь жилдээ оролцож байна. Тош брендийг үүсгэн байгуулад одоо нэлээд хэдэн жил болж байгаа. Тэгээ энэ жилдээ бол манайх ер нь хүүхдийн хувцас Монгол дээл, жинхэнэ Монгол дээл гэдгээрээ оролцож байгаа. А тэгээд бас ингээд нярай хүүхдүүдийн багц, баривчны багц үйлчилгээг Монгол бүс гээд үйлдвэрлэж байгаа. Монгол дээл хантааз ийм загвартай үрсээ ажиллуулж байна. Монголчууд нь сар шинэдээ сайхан шинэлцгээгээрэй. Үндэсний дээл Монгол хувцсаараа гоёорой гэж уриалах байна. Энэ болохоор Орос бэлдэц хором. Одоо Орос арьс материал, Орос ширтээ, Орос шараадастай арьс материалыг оруулж ирээ манайх өөрсдөө хийж байгаа. Хоёр талаараа жав жавтай хэлбэрээ алдахгүй. Усанд ноороо палбихгүй. Одоо нөгөө дээр одоо сар шинээр бол хоромны эрэлт хэрэгцээ их. Тийм. Ер нь сар шинэ наадам цагаан сар наадмаар л өмсөх зориулттай ер нь энгийн үед жаахан өмссөн ч болно л доо. Тэгээ одоохондоо гармошигтай биш, зүгээр энгийн юм хороомор байгаа. Тэгээ хором 150 мянга. Тэгээ одоо 180 мянга, 280 мянга, 380 мянга гэсэн ер нь л яг тийм гурван л үнэтэй байна. Манай гоо сайхан дээр нь болохоор гүүний хуурай саамтай бүтээгдэхүүнүүдийг ихэвчлэн ордог. Яагаад гэвэл манай био бэлдмэл дээрээ гүүний хуурай саам үйлдвэрлэдэг болохоор гоо сайхандаа ингээд бүтээгдэхүүн дээрээ гүүний хуурай саам ордог гэсэн үг. За гоо сайхан дээр болохоор ингээ багц гаргачихсан. Багц цагаан сарыг тохиолдуулаад багц гаргаад ингээд оруулсан байгаа. Манай онцлог бүтээгдэхүүн болохоор энэ нөгөө гүүний хуурай саамтай ком байгаа. Тоник, сүүн шингэн, өдөр шөнийн тос ингээд 64 400 гэж байгаа. Нэг дээр нэмэх нэг урамшуулалтай байгаа. Тэгээд нэгийг авбал нэг үнэгүй, хоёрыг авбал 3 гээд ингээд гаргаад ирсэн байгаа юм. Тэгээд манайх. Гоо сайхандаа болохоор давс, бөмбөлөг, тэгээд нөгөө нэг вазелин, биеийн тос, массажны тос гэх мэтчлэн бүтээгдэхүүн байдаг. За био бэлдмэл дээр нь болохоор гүүний хуурай саам, тэгээд чаг мөөг, барагшүүн, витасам гэдэг. Энэ болохоор манай шинэ бүтээгдэхүүн байгаа витасам. 1000 витамин С гүүний саам орсон бүтээгдэхүүн байгаа юм. Энэ манай гүүний саам энэ нь болохоор ингээд цэвэршүүлээд гүүний саамыг цэвэршүүлээд татсан ингээд цэвэр гүүний саам байгаа юм аа. Сар шинэ дээрээ хайртай дотны хүмүүстээ эрүүл бүтээгдэхүүн бэлэглээрэй. Хөөндөө 439 мянгатай байгаа том хүнийх нь. Тэгээ хүүхдийнх нь 180 мянган төгрөгнөөс эхэлж байгаа. Адууны арьсан гутал байгаа Хөөндөө брендийн. Таван давхруултай эсгий арьсан уултай. Чийг татахгүй дулаахан. Настай хүмүүс их авч байгаа. Хүүхдүүдтэй бас. Манай компани бол хатар өргөн хувьцаат компани байгаа. Манайхаас бол Еэвэн, ул боов төсөлттэй төсөлтгүй 100% шар тостой боов худалдаанд гарч байгаа. Мөн болон үйлдвэрийн маань чихэр савлгаа бодол янз бүрээр 150 150 грамтай, 250 грамтай, 450 грамтай, 900 грамтай их боломжийн үнээр худалдаалагдаж байгаа шүү. Үйлдвэрийн үнээр 30% шар тостой боов зүсэлтгүй нь болохоор 4800. Зүсэлттэй нь болохоор 5500. 100% шар тостой зүсэлттэй зүсэлтгүй гээд хоёр өөр байгаа. Тэгээд 4800-аас 7200-ийн хооронд худалдаалагдаж байгаа үйлдвэрийн үнээр. Маш гоё өнгөлөг сав баглаа бодол амт чанар гээд үнэхээр гоё чихэрнүүд манай дээр байгаа. Монгол ард түмэндээ ирж буй морин жилдээ амжилт олноор дүүрэн байгаарай. Одоо манай компани зүгээс Sweet Treats Food компани зүгээс ийм содон бэлгийг та бүхэндээ санал болгож байна. Одоо уламжлалт бүтээгдэхүүнээ хэрэглээд урт насалж удаан жаргаарай гэж хүсэж. Сар шинэдээ сайхан шинэлээрэй. Тийм, нөгөө тавгийн идээ нөгөө йодонгийн оронд одоо ингээ сахаргүйг нь тавих юм бол одоо энэ нөгөө ийм байгаа, энийг ингээ йодонгийн оронд ингээ тавьчих юм бол айгүй гоё. Бас нөгөө нэг тусад нь ингээд нөгөө нэг гоё тавган дээр ингээд зөвхөн бүтээгдэхүүнээр ингээд холимогоор нь ингээ асгуул айгүй гоё хөөрхөн юм үзэмжтэй юм гоё харагдана. Манайх нөгөө нэг ашигтай бактеритай нөгөө сарлагын сүүгээр хийж байгаа одоо энэ бүтээгдэхүүнээ тэгээд 1 г тэрбум 300 сая ашигтай бактеритай тэгээ манайх Солонгост ашигтай бактериа лаборатори шинжлүүлээд тоог нь гаргачихсан. Тэгээд хэрвээ ашигтай бактериар хэрэглэх юм бол өдөрт ерөөсөө одоо энэ бүтээгдэхүүнээсээ 3-аас 4 ширхэг дөрвөлжин л өглөө өлийн элгэн дээрээ идэхэд хүн өдөрт авах ашигтай бактери хангалттай нөхөд авчна гэсэн үг. За манайх болохоор Moncrem компани. За Монголдо 35 жилийн түүхтэй. За манайх дотроо болохоор 3 брэндтэй байхгүй юу? Доктор Уна, хаалга брэнд буюу үс арчилгааны брэнд, Мала Моло гэсэн 3 брэндтэй. 3 брэнд дээрээ ерөнхийдөө гурвуулангаар нь оролцож байгаа. Доктор Уна дээр маань болохоор одоо ихэвчлэн ахуйн цэвэрлэгээний бүтээгдэхүүнүүд байдаг۔ Гар угаагч хөөс, аяга угаагч хөөс, том жижиг савлгаатайгаа байгаа. За үс арчилгаан дээр маань болохоор хаалга брендийн маань эмчилгээний шампунууд, өдөр тутмын хэрэглээний шампунууд маань ерөнхийдөө байдаг. Мала Моло гэд манай бас хүүхдийн бүтээгдэхүүн байгаа. Тэр бүтээгдэхүүнээрээ оролцож байгаа. За энэ нь болохоор хүүхдийн шампунь, тэгээ биеийн арчилгаа, тэгээд борлон гарын хөөсөн саван гэсэн манайд ерөнхийдөө энэ бэлгийн багц маань байнга худалдаанд гарч ирдэг 36 мянган үнэтэйгээ. Тэгээ бусад ер нь цагаан сарын шинэ цагаан сарын үзэсгэлэн худалдаанд зориулсан 11 төрлийн бэлгийн багцууд байгаа. Үнэ нь болохоор маш олон сонголттойгоор та Монкрем цэгийн болон манай хаалга гэсэн пэйж рүү ороод бол захиалгаар бас хүргүүлээд авах боломжтой байгаа. 2 сарын эхний.